За. За эхэллээ шүү залуусаа. За кай эхлэе төхөө. За. Hey guys. No stress eh. Ингээ one shot төвтрүүлгийнхаа дараагийнхаа дугаараар бид бүхэн rapper дөлөөний дуудсан байгаа. Yo, what's up guys? Юу энэ гэнэ? Хөрчөдгөө хөрнөсөйг хөрч болохгүй. Зарим зүйлийг хийж чадна сайж болохгүй. Хөртө байгаа дээр хөлн батг ин хөл хөрнөг үхээрэ хүүхэд байхаа. Бид намаг бичи чагнаж, намаг бичи чагнаж. Хүсэг мөрөдөл зүр сэтгэлийн чагнаж. Би хүүхэд биш гэхдээ том хүн биш. Хөрнөстө байна гэдэг тийм амар хөмж. Hey guys, no stress байна. Ингээ one shot төвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараар бид бүхэн rapper дөлөөний дуудж авчихсан байгаа. Yo, what's up guys? Юу байцгаа? Тайван сайхан даа. За чамаар юу вэ? Оо, найз нам тавина дөө. Тэгээд хоёрын ажлыг эрхлээл. Тэгэл уран бүтээл дээр ажиллаад. Уран бүтээл зүгээр сурж байгаа төр хойшин тавьсан байгаа. Аа. За юуны өмнө бид хоёрын урилгыг хүлээн авч манай студид ирсэн баярлаа. Баярлаа. Үлсэн баярлаа. За кай нэвтрүүлгийнхэн дүрмийг товч танилцуулъя тий. Ер нь нэвтрүүлгийг үзсэн үү? Ер нь үзсэн. Тэгээ дүрмийн нь таарсан. Марагийн хэсгийг үзчихсэн. Тийм байна тий. Тийм. Асуулт бэлдсэн байгаа. Хариулна. Зөв хариулах юм бол 100,000 мөн хожно. Тэгээд манай нэвтрүүлэг нэг нэвтрүүлэг болгон дээр алкоголд нь солигддог байгаа. Над дээр жоохон чанган таарсан байна тий. Тийм байна. Вау. За ингээд ямар ч хэлсэн шууд анхны асуултанд орвол ямар вэ? Тэгээ тэгээ. За Монгол гадаад тань мэдэх үү? За, нэр нэ яа гэвэл Монгол гадаад тань мэдэх үү гэсэн 3 сэдвээр 4 асуулт битээр бэлдсэн байгаа. Тэгээд нийт 12 асуулт та хэрвээ чи 12 зүү хариулах юм бол 120,000 мөнгө очих аргагүй шүү, тэ. За, юу ч гэсэн тань мэдэх үү гэсэн гоч. За, гайхалтай сонголт байна. Тань мэдэх үү хэд их асуулт бай. 1-4. Oh my god, тийм байна даа. За нэг нь л сонгоч дөө. За. Тэр мэдхүнийг хамгийн өндөрт нисэж чаддаг шуу. Ямар шуу? Оо тийм үү. За чи нүүний онгоцтой чууд нисээд байсан чи ямар шуу? Зэт. Тэг манай дүлгэн яг гэрте байгаа юм шиг байгаарэ. Бие суултаа тий. За чи миний бодлоо харъя. Мэдхгүй юм чин ийгэл гэл авчгаа бүгд. Игэл бол гэхдээ биш. Яг хаа академи боломж олгоё. Академи хэрэг боломж олгоё. Oh my god. За хутлаа юу надаа. За окей. За тэгвэл хамгийн өндөрт нэрч чаддаг шуу нь ёл шуу гэдэг шуу байд юм байна. 7500 метр гэж чаддаг юм байна шүү. Аа вау. Окей. Ёл тэ. За ингээд асуултанд хариулт чадаагүй учраас уншаад татах хэрэгтэй байгаа дикила. Тэгээд манай нэвтрүүлгийн зүгээс лайм болон энэ лайм дээр давсцсан байгаа. Өдөрөө хамгийн сүүлд хизээ Монгол явсан байна. Оо би чинь удчих штт. За за. 18 он гэлээ. Ааша. 3 жил юм уу? За шууд next асуултанд орох уу? Ямар ч зэрэг дөрөвтэйх нь 2-3 алдуулах. За тэгье. Окей. За Монгол. За Монголын үди юм бэ? За 2. Окей, Монголын 2. Монгол улсын 2 дахь ерөнхийлөгч. Хоёр дахь ерөнхийлөгч юу? Аха. Оо. Oh my god. Я та баг надаас өгөө мэдгүй шүү. Анхны ерөнхийлөгчийг бол мэдх юм уу? Аа? Анхны ерөнхийлөгчийг бол мэдх юм уу? Мэдхгүй. Би яг баг онд дээр л иш өгөөд үзчихсэн шүү. Тийм. Тийм. Тэгээд хариулт өгөө. Монгол улсын хоёр дахь ерөнхийлөгч юм байна. Оо my god. Оо, хоёр дахь ерөнхийлөгч тийм. Тэгм бооч гэлээ. Ямар нэг хариулт хэлэхгүй тий. Мэдхгүй. Хэлсэн зүгээр хоо. Монгол улс ирэх. Юу хэлэх юм тий мэдхгүй байгаа юм чи. Гарын тав орон талд байгаа штэ. Энэ л хэл. Пүн. Яа. Толхоо хэлээ. Тэг хэцээ хариулт авах тий. 5. Дээр үе ирэх хэл. 4. 3. 2 дээр ирэх хэл. 1. За хариулт өгөө тий. За мэдхгүй юм байна. Бачлаарэ. Аа. Sorry.
Аим харамсалтай юм. Харамсалтай боллоо. Юм байгаа тийм. Монгол улсын хоёр дахь ерөнхийлөгч удаад баг банд байсан юм аа. Тэг би баг банд гэсэн биз дээ. Тэгтээ нөгөө эцээ хариултаа өгсөнгүү та. Тэг би баг банд. Тэг ямар нэг ерөнхийлөгчийг нэрийг хилээсэ гэж бодсон байхгүй би тэг. Тэг баг банд гэсэн. Шууд мэддгээл хилээ штэ. Тэр гээ шууд хэлэхгүй сая. Өгсөн болоод би тэг. Оо ямар тийм. Эцээ хариултаа өгсөн болоод. Ямар хайр юм бэ тэг. За. Аа хайр юм болчлоо шүү. Тэг л дээ. Би өмнөс ч аим харамслаа. Би баг банд гэж хилээсэ л гэж бодож байлаа. Уран бүтээлээсээ яагаад хэсэг завсарлахаар шийдвэ? Аха, ерөөхдөө зөндөл шалтгаан байна л да бас. Аха. Тэгээд мэдээж урлагийн хүн ялангуяа Монгол байгаа урлагийн хүмүүс гэхэлэр гадаадд амьдарч байгаа хүн гэхэлэр нөгөө нэг бид нар яг дэлхийн хэмжээний яг тийм нэрт гарч чадаагүй болохоор яг дуугараа ингээд амьдраад одоо мөнгө олоод тэ нэгт мөнгө олоод амьдраад ингээх бас мэдээж асуудалтай. Тусгай бас өөр юм суралцаад амьдраад бас хоолоо олж идэх хэрэгтэй болдог. Тийм болохоор өөр юм суралцаж амьдрах хувийнхаа амьдрал руу бас өшөө орж өшөө их мэдлэгтэй. Өшөөс илүү юм бас хийж бүтээхийн тулд бас нэг жоохон завсарласан юм бол байгаа. Гэхдээ дуугаа бол хийжээч хаймааргүй. Буцаад орох нь ойлгомжтой тийм. Тийм буцаад хийжээд орох нь ойлгомжтой. Гэхдээ хайхгүйгээр бас мэдлэгээ баг багаар өсгөх л аа. Тамаг нэг асуулт нь зөв хариулад бас энэ Декиланыг амтыг үзмээр байна л да. За ингэж шууд гурав дахь асуултанда орё тэхөө. Харин тэглээ тэг ямар болорсэй. За гадаадын 3-ыг сонгоч. Окей, гадаадын 3. Америк нэгдсэн улсын хамгийн анхны ерөнхийлөгч хэм бэ? Хамгийн анхны ерөнхийлөгч аа. US сайхан байж байгаад ирсэн тий. Тийм л дээ. Тий, US эд нэр аль хотод амьдарч байгаад ирсэн бэ Америк? Би Америк Лос Анжелес байж байгаа. Тийм. Жирсэн байгаа. Энэ бол гэхдээ яг 1 долларын дэвсгэртэй байдгийг хэлэвч. Аа. Тэгж төхөөлөх юм бол санаж магадгүй. Аа, хин төхөлд бол тэ. Тийм, 1 долларын дэвсгэртэй байдгийг хэлэвч. Оо. Байж та. Вашингтон? Аа, одоо би дахиад загнуулах байх та. Окей. Аа, Вашингтон. Оо, Вашингтон. Оо, мо мо мо. Тийм, Америк нэг зүйлсээ. Хамгийн ахны Джордж Вашингтон. За одоо ямар ч гэсэн мөн билүү биш үлүү гэж дотроо бодохгүй шууд удаад хэлээд явцсан дэр юм тий. Тий, эргэлзэж тэнглэж байхгүй. Буруу ал буруу л үз тий. Аа, маань энэ лайв байсан бол ёо ямар хэцүү байх байсан бэ. За манай дүлгэнөө тэгээд хитнэс тахтай анх солонгос дуусан байсан байна. Би ямар ч гэсэн юу штэ 2000-д нэг ирсэн юм байна. Хамгийн ахуй. Тий, ирчээд буцаад тэгээд 2002 оноос хойш суурин байс. Тэг Монгол нийт өнгөрүүлсэн жил хэр хэд юм бэ? 6 7. Гүү штэ 11 10-аас хүртэл 11 хүртэл ер нь Монгол байсан гэсэн үг байхгүй юу? Аа тэгээд тэндээс хойш ер нь шууд. Тэгээд нийт нөгөө нэг би ч нөгөө Universe Based Song Center гээд нөгөө дуулж болох та бас нэг 2 жил хагастай байсан байхгүй юу? 3 жил төлөө тий. Тэгэхээр за нийт нэг 15 6 жил л байсан л байх Монголд. Бүгдийн базаар тийм. За тэгвэл дараагийн асуултанд орох уу? За тэгье. За дараагийн асуулт юу вэ? За гадаад Монгол танил мэдэхгүй юм байна шүү дээ. За Монгол нэг нэрийг асуучлаа. Үгүй ээ, Монголын нэг байна. Бага тийм. Монголын нэг байна. За Монголын нэг. Асуулт нь Чингис хааны дараагийн хаан хин бэ? Чингис хааны дараа хин хаан болсон? Хин байсан бэ? Өгөөд. Оо. Муу муу. Мун байлгүй яах вэ? Мун штий. Өгөөд хаан байсан бэ? Өгөөд хаан байсан мэн дээ. Аа тэгсэн мөнгө өгөхгүй гонжроо суудаг. Хаан байсан мэн дээ. Чангаа надад өгдөгтэй. Монголын түүх уран зохиолыг ер нь мэдхүү, сайн мэдхүү. Сайн бол мэдхгүй. Тэгээ би ямар ч сурахын хувьд сурж ирсэн. Тэгээ тархины бүр цаана нэг юм байдаг л хэрэгтэй. Тийм. Чамагч бүр багтаа ирсэн баг гэж бодоод бас жоохон. Гэхдээ нэг тиймэрхүү юм чинь нэг багтаа хичээл ордог л гэсэн шүү дээ. Тийм байна. Мундаг. Түүн
хөдөлгөөний дууны хавьсыг хідэн настай таасаа ингээд илрүүлж өөрөө ингэж олж хайж олж ирнэ. Би болохоор бүр тийм штт. Лагерт болохоор нөгөө нэг яг ингээд нөгөө нэг хөдөөний нойл үдэн штт. Мод нойл. Тэнгүүд тэр чи амар үнхийрсэн байж идэв штт. Нүд яг тэрний яг тэр нойлны хажууд нэг юм овоохоо байдаг гэсэн юм байна л та. Жохон тэр ингээд тайзгээ бодцсон зэрэг. Тэгээ яг тэр нойлны хажууд гэдэг болохоор тэр үнхийг тайз гэж одоо тэрэн дээр гарцсан дөрүнстэй ба тэрэн дээр гарцсан тэгээд ингээд дуулаад идэв гэсэн юм билээ. Хайз гэж одоо тийм дөрүн настай байсан. Тийм үнэхээр тэр хүмхийн нойлны хажууд дуулаад идэв гэсэн юм билээ. Үжиглэл. Тэгэхээр ингээд бүр багын л хайртай байсан юм билээ. Дуу хөгжим, бүжиг гэдэг юмд бол. Тэгээ яг ингээд тэмцээн уралдаанд орж ингээд ер нь одоо энүүгээр ер нь чарч явъя гэсэн шийдлүүдийг хийжээс. Ер нь багасаа л тайзан дээр гарах дуртай байсан. Тэгэл биш нөгөө нэг 11 хүртэл Монголд байсан шүү дээ. Тэгээ тийм болохоор нөгөө нэг багтаа нөгөө нэг цагаан толгон баяраар бид нар нөгөө нэг одоо нөгөө жижиг мужиг болоод идэх чи ямар дөргөө лээ. Үйлчлэгчний салин үйлчлэгчний тэр мөрний тайзан дээр ингээл солинт ордно. Цэцэрлэгийнхээ хүмүүсттэй анх тэр том тайзан дээр гарч үзэл дуурж үзэл вау ийм л яг миний зам муу юм байна гэж бодсон. Тэгэхэд нэг 8 амтай байл. Тэр тайзан дээр бүр өөр дүмөх бүр олон жил гармаар санагдсан. Вау. Тэг. Тэгвэл бид нарт ингээд нэг богнохон дуу явж үзүүлвэл. Окей. Гэтэ нэг асуултын дараа яваа тийж ба. Тэгээ нэг асуултын дараа тэр орон дууга бодчихлохгүй тий. Тэгээ. Окей. Гадаад руу оруулаа. Бас гадаад амьдэрч байгаа тийм ээ. Тэгтэл бас муу байна. Гэтэ хаашаа чи бүх асуултанд хариул. Гадаад юм би хэдийг асуучлаа. Гадаадын 3-ыг асуусан. 3-ыг асууц тий. За гадаадын 1 бол байгаа тий. 1-ийг асууч тийм үү? За гадаадын 1. Жак Дэнис юм тий. Битэн л тээ. Тэгвэл тэгвэл Jack Daniels аль улсад үйлдвэрлэгддэг вэ? Jack Daniels аль улсад үйлдвэрлэгддэг? Герман. Яа дахиад нэг боломж олгож болч юм. За. Ээ яагаад би тэрийг мэдхгүй уудаг байсан юм болоо. Хүмүүс бас тэгээд яг ууж идж байгаа юм байна бас. Би Америк нэгдсэн улс юм болол гэж бодсон л тоо. Тэгсэн чи юу юм болохгүй. Тэгсэн чинь бас худлаач юм шиг санагдаад герман гэлэлчлээ. За дахиад нэг удаа. За сүлийн хариултыг авах төхөө. За 5 4 3 2 1. За эцсийн хариултыг авах төхөө. За Америк гэж. Мэдээж Jack Daniels-ыг бол Америк нэг цус төлөлдөг аа. Зүг үү тий. Ее. Ай хойдо оомааргүй байна. Үгүй нүзгч. Хойло нэг асуултанд бүдэр нэг оролцогч маань хариулах тоолонд хойло 100,000 доллар шатаж байгаагаас гадна хойло ууж байгаа. Тэр нь бүр өмчлөлтэй. Тэгээд жоохон жоохон илүү хүнд асуулт асуугаад өгөө. Окей. Тэхөө. Тэхөө за дараагийнхаас нь хүнд асуулт авч ирнэ. За тэгээд ингээд 300,000 доллар хоцсон байна. Баярлалаа. Эндөр өсөрэ. Өөр германаар л авах байж тээ. Боломж олгодгүй байж тээ. Тэг боломж олго. Одоо дараад нь боломж олохгүй шүү. Ямар ч хинт байхгүй шүү. Текила ч гэхдээ яг хэдэн градус байд юм бэ? Текила чинь 42. Чи сүү 42. Одоо тэгээд та энэ нэг асуултанд ороогүй шүү. Текила хэдэн градус үү? Та яа хариулаад үзтээ. За, миний бодлоор 41 хагас 42 байж магадгүй ба. Гэтэ текила бол өөр байж магадгүй юм байна. Гэтэ ер нь 42 баяр юм уу? Хит вэ? Чи хит гэсэн. 42. 42 уу? Би 32. 32. 38 байт юм байна. За, тэгээд түрүү Кайман нэг хүсэл тавьсан байгаа. Тэгээд тэр хүсэлтийн дагуу одоо би үзэгч олондоо зориулаад нэг айдуу бариач ээ гэж. Тэ мэ? За тэгвэл одоо дээр үеэс хоош. Эрт үеэс хоош одоо хайрладаг байсан. Бас ингээд дуурайж дуулахыг дуугийн амар их сонсдог байсан. Хайртай дуучныхаа зүгээр нэг гой уянгийн нэг тиймэрхүү дууг R&B дууг хүтэ. Аха. Тэ. Тэр дууны нэг хэсгээс нэг жохон мөрдөл явь. Окей. Зүгээр ч. Some people think that a physical things define what's within, and I prepare the before lands over something of the supervision. Some people want it all, but I don't. Want nothing at all. If it ain't you, baby,
wanted for a day, but everything means nothing if I anger you. Yeah. За. Thank you. За байна. Тэр тоолаг хоолоос ингэж үгүй гэж. Гэтэ ямар гоё юм бэ? Манай үзэгч фэнүүч юм болохороо рэп дуулдаг ингэдэг гэж бодож байгаа. Тэг иймэрхүү R&B, иймэрхүү ингэнт дуулдаг гэж болол төсөөлөнгөөс баг те. Баярлаа. Thank you. Үнэхээр гоё дууллаа. Гэтэ жоохон дуу алчлаа миний бодлоороо. Амар гоё дуучны дуу. За тэгвэл дараагийн асуултанд орцгаая. За. Аа, за одоо яг дахиад гадаад сонгоч уу? Аа, чинь л мэдэх юм. За гадаад нэг нь сонгоч. Аа, нэг нь сонгоцсон. Одоо 2 4 гэдэг асуулт. 2 4 тий. За, 4-ийг сонгоч. За тэгье. Энэ бас эвгүй асуулт уу? Энэ гоё асуулт. Аха. Рианагийн жинхэнэ нэр хин бэ? Oh, that's easy, man. Шинэ нэр Рианаг гэдэг юм. Яаж уулаа фэн би төрсөн өдрийн ч мэднэ. Оо тийм үү. За окей. 20 төрсөн. Оо 88 оны. Эндрий бичлэг. Гэтэ нөгөө асуулт нь маань болохоор Рианагийн жинхэнэ бүртэн full name нь юу вэ? Full name нь юу штэ? Robin Rihanna Fenty. Right? Right. Yeah. За за. Гэтэ дат доо хөгжмийн яада хүн болохоор яаж ч үгүй. Би өөрөө Рианагийн бүрэг улаан фэн. Хан тийм. Тийм. Одоо ингэж одоо оо мөнгө их л өгөх юм байна тийм ээ. За ингэ. Аа баярлаа. 4-10,000 оноо хийсэн. Yes. Yes. Бада одоо төлөөнөө нууц шил хувийн амьдрал нөө залуутай юу? Оо наачиста гоё асуулт шүү дээ. Аа. Байсан. Байсан. Одоо л багхгүй тийм ээ. Одоо багхгүй. Одоо нэг ер нь гэр бүл төлөвлөлт дээр юу гэж боддог вэ? Ер нь тэгээд одоо ер нь ал дээр үеэр тооцох юм бол би аль дээр нөхөр аваад хүүхэд 2-3-ыг гаргахаар ингээд амьдрах насд маань ирсэн байгаа л та. Аа тэгвэл би болохоор сая 30 үрсэн. Тэгээд энэ бол тийм таатай мэдээ биш миний хувьд. Тэг. Гэхдээ би болохоор нэх яахгүй байна. 35 хүртлэе өөрийгөө илүү их боловсруулъя гэж бодож байна. Тэгээд өөрийгөө хичээж ийж тийм бас хүмүүсийг хайрлаж болох байх гэж бодож байна. Зөвхөн одоо ч нөгөө нэг нийгэм гэдэг чинь амар хэцүү байгаа болохоор зөвхөн хайраар явахгүй болдог болсон орон болохоо. Тэгээ илүү их бэлтгэл хэрэгтэй гэж бодож байна. Тийм болохоор одоо тэгээд ганцаараа болцсон байгаа. Ямар ч гэсэн үерхэл гэдэг зүйл бол байсан. Сонирхолтой байсан, хөвжөлтэй байсан, гоё бид дурсамжууд зөндөө байсан. Гэтэ яг ингээд бүр юм чинжиян гэдгийг юу гэдэг лээ. Чинжиян. Яг ингээд хурмаа эгээд хүүхэд гаргаад яг ингэсэн гэдэг тийм сонголтоо л одоо хүн доо байхгүй. Тийм байхгүй. Яг хийж үзээгүй гэх юм одоо. Залуушудаа ямарсан таадад боломж байх юм биш. Манай төлгөн үнэн байна. Сингл байгаа юм биш үү? Аа. Манай төлгөн крашдаг залуушудаа бол энэ доогор манай төлгөнгийн Instagram харагдчихаа. Тэгээд ер төр гаргаад DM бичээрэй. Бичээрэй. Манай төлгөө хэрвээ таалагдах юм бол хариу бичгээр байгаа шүү. Аа. Тэр нэг охтуудын хувьд ингээд эрт гэр бүлтэй болох нь зүг юм болов уу? Буруу юм. Тэр л тэр байсвтэ. Тэгээд л хүн хүний сонголт өөр бахал та. Зүгээр миний бодлоор бол бас их их тусам ингээд бас хостой байвал зүгээр л юм бэлээ. Ингээд хантай гэдэг утгаараа байвал зүгээр юм бэлээ. Зүгээр л дээ. Тэгтээ нөгөө нэг яг ингээд боловсрол яг ингээд залуу байгаа дээрээ бүх хиймээр байгаа юмнуудаа бүгдийг хийж үзээд сураад ийш тийшээ гоё аяллаад ингэж явах нь надад кул юм шиг. Үд чарсныхаа дараа гэр бүлтэй болсон зүгээр гэж. Аха. За тэгвэл дараагийн асуултанд орцгаая. Окей. Та дуусах. За дуусах юм биш нэг асуулт үлдсэн баг шүү дээ. Тийм. Тэгж ядлаа. Гэтэ энэ бол дуусах нь буруу сонголт байсан байна. 2 долларын дэвсгэлт дээр хиний зураг байдаг вэ? I know that. Йоо. Наа ялээд байхад 2 долларын дэвсгэлт надад их байсан. Аа, чад бодлоо. Яарцсан мэдгийм байна. За. Томас. Юу биш үү? Томас Джонсон үгүй юу лээ. Томас Джефферсон. Дээ. Right? Yeah, right. Yeah. 2 долларын дэвсгэлт Томас Джефферсон байдаг. Гэтэ ер нь бол 2 долларын дэвсгэлтэд одоо ингэ үлдэх болсон ховор байдаг учраас мэдхгүй гэдэг үгс энэ асуулт билсэн л дээ. Оо мөнгө өгөх гэж заваач гэж. За ингээд 5 дахь асуултанда зүг хариулсан байна. За баярлалаа. Гэвь одоо хэзээ Монгол буцах чинь?
Аа за Монгол хизээ буцахгүй. Монгол руу очих шаардлага маань гэвэл мэдээж намайг сонсхийг хүссэн фэнүүдтэй дууга хүргэх нэгт. Аа гэхдээ би ч нэг садлан сэргийлэлтэй болсон байгаад байгаа болохоор бас энд ажил амьдрал бүх юм энд явагдаж байгаа болохоор бас нэг тийм амар яарсан юм бол алга. А гэхдээ Монгол руугаа очих нөгөө нэг хүсэл маань юу вэ гэхээр Монголдо нэг дуу уран бүтээлээ дахин ч амар гоё дуу гаргах чад авчиж гоё фэнүүдтэй хүргэх хоёрт нь гэх юм бол гоё байрлал үзэх. Би 6000 км аялжсэн Монголоор. Оо тийм үү? Тийм 11 хоног аялжсэн. Тийм бүх нөгөө нэг алдартай гэсэн одоо нэрийг нь мартчих. Гэтэл алдартай гэсэн бүх газраар явсан. Тэгээд амар гоё байсан. Вау. За окей дараагийн асуулт. Гадаад асуулт дууссан байна. Гадаад дууслаа. Ашгүй гадаад дууслаа. Гадаадын талаар бол дэлгүүр нь айн ч гэдэг мэддэм байх. Гадаад дээр битэр юу гэсэн баян шийтгүүлчихлээ шүү дээ. За тэгвэл Монголын сонгоё дөө. За Монголын 3 4. За 3. За Монголын 3. Бом байра, бом байра гэдэг юм дий. Мэдэн шүү дээ. Бом бом байра хоо. Сэтгэл шиг цэл мэхэн. Цэл мэхэн. Not me. Тингэр дор. Тингэр дор. За тэгвэл тэр дуу хэн зохиосон бэ? Чи нээр алдартай амар хүүхдийн олон дуу зохиосон дуу чи тээ. Мандахаа болов. Яг ичи харалтаа ингээл фанк гэл. Мандах. А бэч бэч бэч. Айгүй олон хүүхдэнтэй зохиосон байна. Тийм. Тэр чи алдартай шүү дээ. Одоо мэдхгүй бол. Нөгөө юу зохиосон хүн үстэй. Нөгөө нөгөө хүүхэд нас нь хөр гэж өгдөө. Тийм. Тэрийг бас зохиосон. Аа. Тийм. Аа ха ха ха. Дөрөв, дөрөв. Гурав. Хоёр. Нэг. Тэг. Пак. Хариулт. Гал мандах. Рэй. Мөн гал мандах. Мөн дээ. Тийм, мөн. Лувсан цэргийн гал мандах гэдэг алдартай. Аа, лувсан цэрин. А найз болоод гэхдээ ил гал мандах гэж бол мэдэжин тий. Тийм, ил гэдэг юм мэдэхгүй зүгээр ямар ч гэсэн гал мандах гэдэг юм мэднэ. Гэхдээ хоёулаа дуу хөгжмийн холбогдлолтой асуулт оруулсан жоохон буруучлаа тий. Ваа. Гэхдээ би надад асуулт чи бас мэдэхгүй шүү дээ. Ер нь бол тийм үстэ. Монгол хүн болгон мэддэг гэдэгтэй бол сайн мэдчихэж байна. Гэхдээ манай дүүнөө манай бол маш мундаг хариулж байна. За ингээд одоо би дуртайч дургуйч. Дуртайч дургуйч одоо тэгээд next 10000 won. За баярлаа. Окей за. Ша ша ша. Ша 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 ша. Everybody. За, Монголоо тэгвэл дуусчихъя. Дуусчихъя. Тэгээ. За, Монголын дөрөв. Яна, please, please, please. Манай дүлгэн мөнөө минь гэхдээ маш их асуултанд зөв хариулад хоёр хөтлөгчийг болоод нилээ согтоож шүү. Ерөнхийдөө бол. Би гайг. За, за. Монголын дөрөв дэх асуулт. Монголын хамгийн анхны сая хандалт авсан дуу. Тийм үү? Аха. Тийм үү? За маа миний наа. Яа на юу юм бол? Саяхан юм уу? Тэрийг асууж болохгүй юу? Тэр хинттэй орсон авчин. Яг тэрийг хэлчих юм ба шууд мэдчихнэ. Монголын хамгийн анхны сая хандалт авсан дуу. Дуу юм байна. YouTube дээр. Миний бодлоор Ока болов. За хэцэн ярилдаг авъя. За хэцэн ярилдаг авъя тий. Тоолох уу? Окей. Одоо ер нь жоо ширүү явна. Хойло тоолё. Жоо ширүү явцгаая. 5 4 3 2 1. За. За за уугаа гэж. За буруу байна. Мамо нашир дуу анхны сая хангалттай авсан юм байна. Анхны Монгол улсын YouTube. Мамо нашир YouTube дээр үйсэн юм уу? За ашгүй нэг дөлгөнөө минь уулаа ээ. Бид хоёрыг ч одоо бүр бид хоёрыг ч одоо 3 дараалал уулгачихад байгаа шүү дээ. Деклан реклам гэдэг нь шүү. Ахтаа маамаа нашиг сайн хандлт авсан гэдэгт бол би бас эхэндээ л итгээгүй. Би анх нь Rocket Bay-ийн эвдэрхий хүн л сайн хандлт руу шууд хамгийн түрүүнд явсан байх гэж бодсон чинь. Тэг мундаг мундаг дуу чи зөндөө байна л та. Тэгээ нөгөө нэг уука их чичний хэсэг бүр алсан шүү дээ. Тэгж удаад би тийм тэгчлээ юу гэж бас бодлоо. Мундаг мундаг дуучдагсэн сэтгэлгөө нөө хамгийн их хүндэлж бишэр чинь хайрлаж яддаг артист орлог. А Монголоос юм бэ гэж ба? Тийм Монголоос юм. Монголоос бол
Зүгээр болт ах бол амар өчнөө гой гой санаа өгсөн. Би гой гой юм зохиосон гэж боддог. Бүгд л амар мундаг байна дөө. Тэгэл жоохон бахта саран туяа муяа гэчих юм. Муяа муяа гэх. Саран туяа гэчих. Тэр хайрын бурхан тэргэл гой гой дондор зөндөө юм тий. За дөлгөнөө ингээ дараагийн уран бүтээлээ хизээ цацсах төлөв. Би жин билүү уран бүтээл байгаа юм одоо ингээд. Ямар ч гэсэн бэлдээд яг баг хамт олон гэж байгаа. Аа тэгээд ер нь шинэ хэлэхэд хамтарч байгаа гоё энэ нэвтрүүлгийг одоо бичиж байгаа No Mad No Stress. Одоо production гэж ярих уу? Ардсан group man. Гоё гоё шинэ дууд хийгээд мань амар тусалж байгаа бүгдээрээ. Маш олоолаа ажилтдаг байгаа тэгээд тэр найзуудаа бүгдээрээ бас баярлаа гэж хэлмээр байна. Өөрөнд тэгээд ямар ч гэсэн энэ найзуудаараа одоо дамжуулаад амар шин шин юм суралцаж шин шин юм хийхийг амар хичээж байгаа. Тэгээд дараараас нугасаа гаргаж байгаа бэлтгэж байгаа юм зөндөө байгаа. За хамгийн сүүлийн асуулт. Хамгийн сүүлийн асуулт нь тийм ээ. Хамгийн сүүлийн асуулт. За болгочихно. За Орос улсыг бол мэднэ тийм ээ. Нэгсээ мэдгүй. Ер нь бол Орос улсыг мэднэ л дээ. Тийм. За тэгвэл Орос улс хідэн цагийн бүстэй вэ? Заастаагт мэдгүй. Яг мэдээс тааж хідэн гэхээр та мэдээс тоо байж таарах гэх юм. Бүс гэдгийг цагийн бүс. Орос хаа өөрөө газрын зураг дээр бол айгүй том газар байдаг шүү дээ. А тэгээ тэр цагийн бүс ингээ хаах юм бол хідэн цагийн бүс байдаг байх гэсэн үг юм байна л да. За зүгээр л сайн мэдгүй болохоор шууд таагаал. Тийм мэдээс тийм яах вэ? Одоо ганц сүүлийн асуулт яа. Таач бол байхгүй. Би жоохон нөгөөний хинт минт бол байхгүй. За найц жоохон хинт өгье. Москвагаас Владивосток хүртэл тэр асар уудам нутагт 2-2 цагаар ингээд хэрчих юм бол нийт одоо хідэн бүс байх вэ гэж юм нь бол тийм л юм байна те. Нийт хідэн цаг Монгол бол Монгол ус хідэн цаг. Хідэн цагийн бүс хамрагддаг лээ. Монгол ус ч аа 2 цагийн бүс. Тий өөрөө 2 цагийн бүс хамрагд. Баг гурч. Орсыг ер нь мэдхгүй. Орс гэдгээр нь л мэднэ. Я не знаю никогда. Тэгэл байх. За бодод үзье. Бодод үзье те. За тийм бодод. За бодод. За тийм. Угас юм бит. Таач чим бил. Тийм таач чим бил үү? 16. 40. За хариулт нь бол 11 юм байна. Орос ус 11 цагийн бүс тоглогддог юм байна шүү. Аа окей. 11 цагийн бүс. Шинийг мэдэж авлаа. 12-оос 11-т нь хуваагдана гэсэн үг. Бараг л бүтэн цагийн бүс байдаг. Тийм байна. Тийм байна тийм. За ингээд оо тийм шүү. Тэг шиг тийм. Айгуу тэг. За тэгээ өнөөдрийн нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэнд баярлалаа төлгөнө. Тэгээд цааш цааштайхан уран бүтээлд өндөрөс өндөрөөр амжилтүүлсэй. За тэгээд өнөөдөр нэвтрүүлэгт мэн оролцоод одоо хідэн асуултанд зөв хариулт хідэн мянган won хоцсон бай. Үзэгчдээ таалцгаая. За тэгээд. За. Нэг. Хоёр, гурав, дөрөв, тав, зургаа, долоо. Долоо. Долоо асуултанд хариулж. Lucky 7. Аа, дадаа асуулт нь зөв хариулж одоо манай нэвтрүүлгийн рекордыг ивдсэн байна. Дараагийн дугаараар бүгдээрээ дахин уулзлаа. Өтөр байж та. No Mad, No Stress.